хайраар дүүрэн жаргалтай амьдрий. Олон жил жаргал бэлгэлсэн чамдаа баярлалаа. Аавн чамдаа бүхнээ зориулж сайхан амьдрнаа. Бид хамтдаа жаргалтай үдшийг өнгөрүүлдэг. Чи биднийг нэгтгэж аз жаргалаар дүүргдэг. Бид аз жаргалаа хайраар бүтээж байна. Дүүрэн байлгадаг ээжтэй баярлалаа. Хайр дүүрэн аз жаргалтай гэр бүл танаас эхлэн. Гэр бүл зориулсан мэдээлэл зөвлөгөө тусламжийг Family Center цэгмээс аваарай. За, сайн байцгаана уу? Лайв маань үзэж байгаа бүх үзэгчдэдтэй амралтын энэ сайхан өдрийн орой мэндийг хүргэе. За, өнөөдөр та бүхэндээ гендер цувралсан хүчирхийлэлтэй тэнцэх 16 хоногийн аяны хүрээнд явагдаж байгаа цуврал, хувь зүйн болон сэтгэл зүйн одоо цуврал лайвын маань дөрөвдөх дугаар та бүхэнд одоо хүрэхэд бэлэн болсон байна. Тэгээд энэ удаагийн одоо дугаараар зочноор Focus on the Family буюу гэр бүл анхаарлын төвд сэтгэл зүйн төвийн сэтгэл судлаач Ренжма Урагдан оролцсон байгаа. За, танд арай минь хүргэе. За, баярлалаа. Та бүхэнд ч гэсэн арай минь хүргэе. За, өнөөдрийн бидний ярилцах сэдэв болохоор эрүүл аз жаргалтай гэр бүл. За, эрүүл аз жаргалтай гэр бүлийг бүтээх нь өөрөө одоо бидний амьдралын одоо чанар гэх юм уу, тий? Бидний амьдралд хамгийн чухал зүйл байгаа, тий? Бараг хүн болгоны хүсдэг зүйл бол гэр бүлтэй аз жаргалтай байхыг хүсдэг байгаа. Тэгээд ямар ч байсан хойлоо сэдв рүүгээ орохоос өмнө танай төвийн үйл ажиллагааны талаар товчхон мэдээлэл хүргвэл ямар вэ? Тэгэлгүй яах вэ? Манай байгууллагын хувьд гэр бүл анхаарлын төвд гэд нэрнээсээ ч гэсэн бид нэр айл олох гэр бүл рүү чиглэсэн одоо үйл ажиллагаа явуулдаг. За, ингэхдээ яг одоо Монголын хэмжээнд, тэ монголчуудынхаа дунд бат бөх гэр бүлийг бий болгохын тулд өөрсдийн хувь нэмрээ оруулах гэж одоо үйл ажиллагаа явуулдаг. За, үүнд болохоор мэргэжлийн сэтгэл зүйчд маань сэтгэл зүйн одоо үйлчилгээ тусламж явуулдаг. За, мэдээж энд насанд хүрсэн хүмүүс орно. За, хосын зөвлөгөө орно, хүүхдийн зөвлөгөө, өсвөр насны зөвлөгөө гэх мэтчлэн одоо гэр бүл байдаг бүхэл гишүүдэд чиглэсэн сэтгэл зүйн зөвлөгөө үйлчилгээ явуулдаг байгаа. За, мөн олон улсад хэрэгждэг одоо олон жилийн туршлага дээр, тий, олон жилийн одоо судалгаан дээр үндэслэн олон хөтөлбөрүүдийг бас зохион байгуулдаг. За, үүний нэг нь бол аюулгүй сонголт гэдэг өсвөр залуучуудад гэр бүл болох хүртлээ бэлгийн одоо амьдралаа хэрхэн зохицуулах ёстой вэ? Зан чанар зорьсон бэлгийн боловсрол олгох, за, ийм хөтөлбөр байдаг. За, мөн эцэг эх байх нь галзуу болгоноор тахих мэт гэдэг одоо эцэг эхчүүдэд зориулсан хүүхэд хүмүүжлийн одоо эрэг аргыг одоо сургасан ийм бас хөтөлбөрүүд байдаг. Гэх мэтчлэнгээр бид нар илүү мэрэгчлийн дээрэс нь олон улсын одоо хөтөлбөрүүдийг Монголда бас хэрэгжүүлдэг юм байгуулга байгаа. За, баярлалаа. За, ер нь сүүлийн үеийн хандлага магадгүй хэдэн жилийн өмнөхөөс өөрчлөгдсөн байж болох юм, тийм ээ. Сэтгэл зүйн зөвлөгөө авахар хандж байгаа хүмүүсийн маань хандалт яг ямар сэдвийн хүрээнд илүү төлхөө байх юм бэ? Тэгэхээр сэтгэл зүйн зөвлөгөөнд ирж байгаа үйлчлүүлэгчид ер нь бол хоёр төрөлд ангилж болно. За, эхний төрлийнх нь болохоор яг хувь хүн өөрийн асуудлаар, сэтгэл зүйн асуудлаар ханддаг. За, энд ихэвчлэн одоо сэтгэл зүйн хувьд одоо төгшүүрийн юм гэхдээ сэтгэл готролтой ч гэдэг юм уу, тий? Хувь хүн яг өөртөө чиглэсэн сэтгэл зүйн зөвлөгөө авах гэж ирдэг. Нөгөө хоёр дахь ангилалт нь ер нь онцгойлоод гэр бүлийн одоо сэтгэл зүйн үйлчилгээ авах гэж ирж байгаа хүмүүс бас нийтлэг байдаг. За, энд мэдээж хосын зөвлөгөө, хосууд хоорондоо зөрчилдөх, маргалдах, үл ойлголцох ч гэдэг юм уу, тий? За, мөн энэ гэр бүлийн зөвлөгөө дотроо хүүхэд хүмүүжлийн бас зөвлөгөө мөн ордог. Хүүхдтэй хэрхэн харилцах уу, хүүхдийн сэтгэл зүйн бас асуудлаар зөвлөгөө одоо авах гэж үйлчлүүлэгчд мань ханддаг байгаа. За, тэгэхээр хоёлаа сэдв рүүгээ орохын тулд өмнө нь бол сэтгэл зүйн лайвын одоо анхны дугаар бол яасан гэхээр бие хүний сэтгэл зүйн эрүүл мэндийн талаар ярьсан. Тэгэхээр өнөөдөр бол хоёлаа гэр бүлийн сэтгэл зүйн
эрүүл мэнд буюу одоо хэвийн одоо тэ амьдралтай гэр бүл нь ямар байдгийг хэвийн бус амьдралтай буюу эрүүл бус харилцаатай гэр бүл нь ямар байдгийг дэлгэрүүлээд ярилцах байгаа л да. Тэгэхээр анхны асуулт маань юу гэж эхэлж байгаа вэ гэхээр эрүүл буюу хэвийн харилцаатай гэр бүлийг тодорхойлох таван шинжийг та нэрлэж өгөхгүй юу? За тэгэхээр хүн болгон төрөө бас ярьж ирсэн тий. Хүн болгон л гэр бүлийгээ маш гоё аз жаргалтай, гоё эрүүл харилцаатай, гэрлүүгээ яардаг, гэрте очихороо одоо тайван байдаг, үргэлж нээдэг тий. Хайртай хүмүүстэйгээ уулзаад халуун дулаан уур амьсгалтай байхыг хүн болгон хүсдэг. Тэгэхээр яг одоо яг саяны асуултын дагуу эрүүл буюу тий аз жаргалтай гэр бүлийг гэр бүлд таван ерөнхийдөө шинжийг тодорхойлж гаргалаа. Мэдээж энэс олон шинжүүд байх боломжтой. Тийм. Тэгэхээр ерөнхийдөө таван шинжэд болохоор юу вэ гэхээр харилцаа нь маш тодорхой байдаг харилцаатай гэр бүлийг хэлнэ. За өөрөөр хэлэх юм бол гэр бүлд бол асуудал бэрхшээл гарах нь одоо зайлшгүй байдаг тийм их баг том урт хугацааны богино хугацааны гих мэтчлэн тухайн асуудал яаж хандах вэ? За энэ асуудал яг биднэрт ямар одоо саад бэрхшээл үүсэж байна? Энэ асуудлыг чамд яаж тусч байна? Надад ингэж тусч байна гих мэтчлэн гэр бүлийн гишүүд хоорондоо элэн даалангуу нээлттэй ярилцдаг, сэтгэл мэдрэмжээ илэрхийлж чаддаг. За асуудлыг шийдвэрлэхдээ хэд сэтгэл хөдлөлтөө тулгуурлах гэж те тайвширчаад одоо тухайн асуудалтай төвлөрч чаддаг гих мэтчлэн яг харилцаа холбоо нь одоо тодорхой байдаг гэр бүлүүд илүү одоо аз жаргалтай эрүүл байх боломжтой байдаг. За хоёр дахь шинж тэмдэг нь хамтдаа цагийг өнгөрүүлдэг гэр бүл гэж байгаа. Тэгэхээр гэр бүлийн гишүүд бол за миний нөхөр юм чинь, за миний эхнэр юм чинь, за эсвэл миний хүүхэд юм чинь намайг одоо мэдчихэж байгаа гэл ингээл завгүй ачаалалтай ажиллаад би биндээ цаг гаргахгүй тохиолдлууд их байдаг л да. А энэ нь эргээд гэр бүлийн нөгөө эрүүл гэр бүлд одоо сөргөөр нөлөөлж өвчлсөн гэр бүл боё тий эрүүл бус гэр бүл болоход нөлөөлдөг. Тийм учраас эхнэр нөхөр хоорондоо цаг гаргадаг, 7 хоногтой дор хаяж нэг удаа болцчдаг, хамтдаа гадуур алхдаг юм уу эсвэл одоо кино үзэгч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар би биендээ нэг цаг гаргацдаг. За тэгээд аав ээж нь үр хүүхдүүдтэй за хэрвээ тий 3 4 5 гэл ингээл хүүхдүүдийн тоо нэмэгдэх тусам хүүхэд тус бүртээ зориулсан одоо цаг гаргадаг байж тэд нартайгаа ярилцдаг, тэднийгээ бас хэр байгааг одоо сонсдог тий яг ийм гэр бүл бас эрүүл гэр бүлийн одоо хоёр дахь шинж тэмдэг. За гурав дахь шинж тэмдэг нь юу вэ гэхээр за стрессээ зохицуулж чаддаг гэр бүл гэж байна. Тэгэхээр мэдээж хүн болгоны стрессж байгаа шалтгаан өөр, хүн болгоны одоо стресс үүсгэж харилцан ялгаатай ч гэсэн гэр бүлийн гишүүн болон стрессддэг байгаа тий. За тэгвэл тухайн өөртөө тулгарсан стрессээ зохицуулж чаддаг, за менежмент хийж чаддаг, за гэр бүл бүх гишүүдэд магадгүй адилхан стресс үүссэн байсан ч гэсэн тэрийгэ одоо даван туулах чадвартай байх юм бол энэ гэр бүл бас эрүүл байна. А стрессээс болоод хүмүүс нөгөө ууртай, бухимдалтай, стресс өндөртэй байвал эргээд харилцаа муудах тий, хоорондын харилцаа холбоо муудах гих мэтлэн одоо маш олон сөрөг үр дагаврыг гэр бүл тавьчирдаг. За дөрөвтг нь хил хязгаартай байх. За өөрөөр хэлэх юм бол хил хязгаар гэдгийг бол сүүлийн үед маш ихээр яригддаг одоо сэдв болсон. Энийг тайлбарлахад энгийнээр тайлбарлахаа тий зүгээр хашаагаар зөөрлж болно. За хашаан доторх манайх хашаанаас гаднах хөрш айлах байж болно тий. Тэгэхээр хашаан дотроо би яануу тэр хашаан дотроо яаж амьдрнуу тухайн хүний эрхтэй адилхан хүн болгоны өөрийн гэсэн хил хязгаар гэж байдаг. Тэр хил хязгаарт нь тухайн хүнд орон зай өгч хил хязгаарт нь хэд нэвтрэхгүй байх нь бас их чухал байдаг. Хувийн орон зайг нь нэ гэж. Тийм яг зөв. Тэр ялангуяа эцэг эхчүүд хүүхдүүдийнхээ хувийн орон зай хил хязгаарт их нэвтрэх гээд байдаг тийм. Шууд утсыг нь дулааж аваад за хинтээ яг юу чадалсан байна гээд авсан зургийг нь үздэг ч юм уу хамаг юм нэгжэл нэг талаар хяналт тавьж байгаа юм шиг боловч нөгөө талаар хувийн орон зай хил хязгаарт нь одоо халтж байна гэсэн утгатай байна. Тэгэхээр энийг яг тодорхой байх нь чухал. Тэгэхээр энэ дээр бас яг хүүхэд хүмүүжлийн тал дээр бага насны хүүхэдтэй байх тусам эцэг эхийн оролцоо өндөр байдаг. За хүүхэд өсөж томрохын хэрээр эцэг эхийн
хяналт одоо харилцан одоо багасах хэрэгтэй, бага багаар буурах хэрэгтэй гэдэг. А гэтэл өсвөр насны тий 17 18 та хүүхдтэй хэрнээ яг л одоо нөгөө 3-тай 4-тэй хүүхдэд тавьдаг шиг бүх юм нь хянах гэвэл энэ эргээд эрүүл бас гэр бүл болох аюулыг одоо аюул нүүрлж байна гэж ойлгож байна. За 5-дах одоо сүүлийн эрүүл гэр бүлийн аз жаргалтай гэр бүлийн шинж тэмдэг юу вэ гэхээр болцолгүй хайр. Тэгэхээр болцолгүй хайр гэдэг нь ямар нэгэн хариун ихэлгүйгээр ямар ч болцол тавилгүйгээр хайрлахыг хэлж байгаа тийм. Тэгэхээр олон эцэг эхчүүд яг энэ дээр дарамтаа алддаг. Магадгүй яг энэ одоо лайв үзэж байгаа эцэг эхчүүд за би ч юу гэж болцол тавих вэ гэж бодож байгаа. А гэхдээ заримдаа эцэг эхчүүд санаандгүй байдлаар тийм. За миний хөө чи энэ удаагийн улирлын дүнгээ амжилттай гаргачих юм бол би чиний хүссэн одоо тийм уцыг чинь авч өгнөө ч гэдэг юм уу тийм. Би чамд ийм юм их чинь авч өгнө. За хэрвээ чи орой ээжигээ аавыгаа ирэхэд гэр орно цэвэрхэн байлгах юм бол би чиний одоо халаасны мөнгийг чинь нэмж өгнөө ч гэдэг юм уу тийм. Ямар нэгэн байдлаар хүүхдтэй болцол тавихаар шууд таныг болцолтой хайрлаж ин гэхгүй ч гэсэн хүүхэд цаанаа яг тийм ойлголтыг хүлээж авах. Хүлээ авалт. Тийм. Аа би сайн байх хэрэгтэй юм байна. Аа би сайн сурч ийж аав ээжээрээ магтуулах юм байна. Хайрлуулах юм байна гэсэн ойлголт цаагаар явж идэв. Тэгэхээр таны хүүхэд муу дүнтэй, магадгүй тааруу дүнтэй орж ирсэн ч гэсэн миний хүү хичээсэн үү? За хичээсэн бол болж байна. Чи тааруу дүнтэй байгаа ч гэсэн ээжийнх нь аавынх нь хайр хивээрээ шүү, чамдаа хайртай шүү гэж гэдэг ч юм уу те. Яг нэг болцолгүй хайртай гэдгийг илэрхийлэх нь бас их чухал байдаг. Тэгэхээр энэ таван гол шинж тэмдэг тухайн гэр бүлийг одоо эрүүл аз жаргалтай те, эрүүл харилцаатай гэр бүл гэж тодорхойлох бас үндсэн чухал одоо ойлголтууд байгаа. За тэгэхээр ерөнхийдөө эрүүл бус харилцаатай гэж авч үзэх юм бол мэдээж бүх зүйл эсэргээр болно те. А гэхдээ арай жоохон ингээд юу яагаад бас дэлгэрүүлээд саяны ярьсан одоо те зөв шиг бас жоохон дэлгэрүүлээд ярвал эрүүл бус харилцаатай гэр бүлийн талаар тийм ээ. Тэгэлгүй яагаад тэгэхээр яг саяны эрүүл гэр бүлийн эсрэгээр бол эрүүл бос олчж байгаа. Гэхдээ бас онцлсан бас чухал зүйлс байна. Тийм юуны төрөнд тухайн гэр бүлийн хин нэгэн гишүүн юм ч юм уу те ямар нэгэн донтолттой бол энэ эрүүл бос гэр бүл болдог. За донтолт гэдэгт одоо архны донтолт байж болж юм, мөрийдөө толомийн донтолт гэж болж юм, дэлгэцийн донтолт ч гэдэг юм уу те. За ялангуяа эцэг гих нь те, эцэг гих бол яг гэр бүлийн маш чухал баг нь гэдэг. Эцэг гих эрүүл саруул харилцаатай, эрүүл хоорондоо бие биенийгээ хүндэлдэг, хайрладаг байх юм бол тэр дунд өсөж байгаа хүүхэд аюулгүй тайван мэдрэмжийг авч өсдөг. А гэтэл нөгөө төшиг тулгуур болох эцэг гихийн аль нэг нь эсвэл хоёулаа магадгүй архны хамаарал өндөртэй байлаа гэж бодоход энэ дунд өсөж байгаа хүүхэд маш их айцтай, төгшөөртэй, санаа зовнилтай, за үл хайхрагцсан одоо маш олон эрхүүдэн зөрчигддэг л тоо. Одоо жишээлх юм бол арх уугаад одоо согтуурснаасаа болоод хүүхдийнхээ хоол цагийг бэлдэж өгөөгүй, дулаахан хувцсыг өмсүүлээгүй, за энээс бол хүүхэд өвчлөх, айж ичих, өөрийн үнэлэмжт буурах гих мэтлэн маш олон одоо сөрөг үйл багштай байдаг. Тэгэхээр гэр бүлийн ямар аль нэг гишүүн нь л ерөөсөө мансууруулах бодисд донтох, за ямар нэгэн төрлийн донтолтод автах юм бол за энэ гэр бүл бас эрүүл бус гэр бүл байна гэж ойлгож байна. Тэгэхээр яг энэ архны хамаарал донд аав ээж нь архны хамаарлалтай байгаа хүүхдүүд насанд хүрсэн ч гэсэн яадаг вэ гэхэлэр сэтгэл готролт автах, за гэмтрийн дараа стрессийн эмгэгт өртөх, за төгшүүрийн эмгэгт өртөх магадлал маш өндөр байдаг гэсэн юм судалгаа байдаг. За хоёр дахь шинж тэмдэг юу вэ гэхэлэр эрүүл бус гэр бүлийн хоёр дахь шинж тэмдэг нь зөрчилдөөнтэй гэр бүл. Тэгэхээр үргэлж одоо харилцааны хувьд хэрүүлтэй, маргаантай, зөрчилддөг те хин нэг нь одоо нөгөөдхийн уурыг үргэлж хүргэдэг ч гэдэм үү. За ийм гэр бүл бас эрүүл бус гэр бүлтэй ортгоо. Тэгэхээр гэртээ очихоороо тэг хин нэгэн гишүүн л өөрийнх нь дургуу хүргээл, уурлуулаад, хэрэлдүүлээл ингэж байх юм бол хүн гэртээ очих дургуу болно. Тэр хүнтэй харилцахыг ч хүсэхгүй болно гэд ингээд эргээд нөгөө гэр бүлийн харилцаа нь мэдэрчж байгаа. За гурав дахь одоо эрүүл бус гэр бүлийн
гэр бүлийн шинж тэмдэг нь бол хүчирхийлэлтэй гэр бүл гэж байна. Тэгэхээр хүчирхийлэлтэй гэр бүл гэдэг нь мэдээж энэ хүчирхийлэл маш олон төрөл байгаа тийм бие махбодын сэтгэл санааны үл хайхрах гэж тийм за маш олон хүчирхийллийн төрлүүд байна. Тэгэхээр тухайн гэр бүл ямар тодорхой хэмжээний хүчирхийллийн аль нэг төрөл байгаа л бол тэр гэр бүл эрүүл бас гэр бүл байна гэж ойлгож байна. Тэр энэ гэр бүл дотор айц хүүц оршин тий би бинээсээ имэн тайван тухтай байж чадахгүй байна гэсэн. За тэгээ хүчирхийлтэй гэр бүлээс хүүхдүүд хэвчлэн дайжиж цутгах одоо үзэгдэл бас их ажиглагддаг. Яагаад гэвэл гэртээ байх нь уг нь тий хамгаалагдсан аюулгүй байх ёстой байтал гэртээ байх нь илүү аюултай учраас өөр газар руу одоо ингэж аюулгүй газрыг ирж хайх тий хамаагүй хүмүүсийн уруу татлаганд орох гэсэн эрсдлүүд бол дагуулдаг. За дөрөвдөх одоо эрүүл бус гэр бүл ямар гэр бүлүүд байдаг вэ гэхэлээ дарангуйлагч одоо эцэг эхийн хэм маягтай тий хүмүүжлийн арганд дарангуйлагч ерөөсөө дээрээс доошо чиглэлтэй тушаасан захирсан тэгээ бүх юмыг удирдах гэсэн бүх юмыг хянах гэсэн хит хатуу одоо юм хүмүүжлийн арга байралтай гэр бүл эрүүл бус гэр бүлтэй ордог. За энэ гэр бүлд тий аав ээж магадгүй юм дарангуйлагч хэв загварын одоо хүмүүжлийн аргатай бол хүүхэд маш их айцтай мөн өөртөө ихтгэлгүй үргэлж бусдын хаар болдог хин нэгэн үг хилжижил хийдэг одоо болдог байгаа. Тэгээ хүүхдүүд айц төгшөөр өндөртэй байна. А дараа нь бие тааж амьдрахад тун хэцүү болдог байгаа ба. За тав дахь одоо яг одоо эрүүл бус гэр бүлийн шинж тэмдэг сэтгэл санааны хувьд одоо холбогдоогүй тэгээ сэтгэл санааны хувь салангад гэр бүл гэж ойлгож болно. За өөрөөр хэлэх юм бол хин хаан юу хийж байгаа нь ерөөсөө хамаагүй тий би биентэйгээ холбогддгоо чамд ямар байна чи хэр байна гэсэн яг юм сэтгэл санааны холбоос байхгүй ийм гэр бүлүүд хүйтэн хүндий за гэр бүл гэрте ороод ирэнгүүт хүйтэн хүндий хоорондоо зөвхөн тий хоолоо идсэн үү өө ирсэн үү унтсан үү босн үү гэдэг зүгээр энгийн яриа өрнөдөг гэтэл гэр бүл гэдэг чинь яг сэтгэлийн гүндэг зүйлсээ ярьдаг хуваалцдаг би биенийг ойлгодог дэмждэг байх нь маш чухал гэдэг. Гэтэл тийм биш тохиолдол. За ялангуяа энэ үед харилцаанд сэтгэлээ бодлоод ярих гэсэн ч тэрийг нь хүлээж авдаггүй. А сэтгэлээ бодлоод ярих гэсэн ч үргэлж шүүмжилдэг бол хүн угаасаа хаагдчихдаг. За тэгэхээр энэ харилцааны ур чадвар бас тутагдaltaй л гэж ойлгож байна. Тийм. Тэгэхээр танаас 5 шинжийн талаар асуусан болохоор мэдээж одоо дээр нь нэмэх юм бол ахиад нэмэгдээд явах боломжтой тий. Тэгээд энэ дээр бас маш чухал бас нэг зүйл нь юу байна гэхээр гэр бүлийн хин нэг гишүүн сэтгэл зүйн хувьд тулгамдсан асуудалтай одоо сэтгэл гутралтай, сэтгэл төвшөлттэй эсвэл одоо ямар нэгэн сэтгэл зүйн тийм тулгамдсан асуудалтай байх нь эргээд гэр бүлийн тэр дотоод уур амьсгал харилцаанд бол бас маш ихэр нөлөөлж байдаг тийм ээ. Тэгэлгүй яах вэ? За тэгэхээр одоо эдгээр шинж болгон дээр ингээд юунаас болоод тий ийм нөхцөл байдалд хүрвэ? Эрүүл бус харилцаатай гэр бүл болчихоо гэд ярил хийцүү тий маш их цаг хугацаа орно. Тэгэхээр ерөнхийдөө эрүүл бус харилцаатай гэр бүл бий болоход нөлөөлөд байгаа хүчин зүйлсийг тэг бас ингээд одоо хамгийн ихээр нөлөөлж байгаа хүчин зүйлс дээр аваад үзвэл юу байж болох вэ? Тэгэхээр хамгийн ихээр нөлөөлж байгаа одоо эрүүл бус харилцаа үүсгэхэд нөлөөлж байгаа хүчин зүйл бол тухайн одоо гэр бүлийн ялангуяа одоо гэр бүлийг бий болгож байгаа эхнэр нөхөр хоёр маань бага насндаа ямар амьдрал туулсан бэ? Ямар гэр бүл төссөн бэ? Ямар хүмүүжлэр одоо хүмүүлсэн бэ? Гэдэг нь хамгийн чухал байдаг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол бид нар бага насандаа тий амсаж мэдэрсэн зүйлээ өөрийн мэдлгүй нас бий гүйцэд яг одоогийн өөрийнхөө зохиосон шин гэр бүл, шин амьдралдаа үйлдээд гаргаад байдаг. Энэ нь одоо ерөөсөө заримдаа яг нэг ухамсаргүйгээр тухайн хүнээс гарч идэг зүйл байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол эрүүл бус гэр бүлд өссөн хүн эрүүл бус гэр бүлийг бий болгох магтлал өндөртэй гэж ойлгож байна. Тэгэхээр өнөөдөр одоо энэ лайвыг сонсож байгаа хүмүүсийн дунд за манай гэр бүл жоохон эрүүл бус зүйл байшгүй тий саний шинж тэмдгүүдээс байшгүй гэдэг ингээд бодчихвэл та
эрүүл бус гэж харж ивэл эрүүл болохын төлөө бас одоо хичээх боломжтой. Тэр одоо бидний харилцаа, бидний одоо зан араншин тодорхой хэмжээнд ахиуд твшил гаргаж өөрчлөх боломж бол байгаа. Тэгэхээр хамгийн чухал зүйл нь би ямар орчинд багтаа өстөө тэрийгээ би яг одоогийн гэр бүлтэй гаргаж ийнө гэдгээ бас нэг нягтлж үзэх нь маш чухал байдаг. Тий. Энэ дээр бол нөгөө толин ярааны талаар яригддаг шинжлэх ухааны талаас болвол тий. Одоо эцэг эхийн гаргаж байгаа тэр сэтгэл хөдлөл, гаргаж байгаа үйлдэл, сөрөг эсвэл одоо тий эерэг байхаас одоо үл хамааран хүүхэд бол тэрэнд ингээд яг толин тусглаар ингээд авч яадаг. Тэр тусмаа 8-аас одоо өмнөх насны хүүхэд бол сэтгэл хөдлөлийн хувьд одоо тэр зохицуулах, гадагшлуулах одоо тэр чадвар суугаагүй байдаг учраас бүхий л тэр одоо өөрт нь хандаж гаргаж байгаа эсвэл хажууд нь илэрхийлэгдэж байгаа тэр бүхий л сэтгэл хөдлөлүүдийг бол ингэж одоо өөртөө шингээж авах боломжтой байдаг. Энэ нь эргээд тэр далд тухамсарт хадгалагдсан одоо тэр зүйл нь насанд хүрсэн бие хүний одоо тий гаргаж байгаа зан үйлд нь бол нөлөөлөд байгаа гэж сэтгэл судлалд авч үзэж байгаа тийм ээ. Тэгэхээр за та юм ярих хэснэ. Тэгэхээр саяны нөгөө хамгийн чухал зүйл гэсэн учраас яг одоо ялангуяа суур хүмүүжил өссөн орчин гэж хэлсэн. А мэдээж энээс гадна олон хүчин зүйл байгаа. Тэгээ тухайн гэр бүлийн санхүүгийн байдал байж болно. За стресс үүсгэж байгаа олон хүчин зүйлсүүд байж болно. А за түрүүн бас хэлчихсэн нөгөө хүчирхийлэлтэй орчин бас байх боломжтой. Тэгээ эрх мэдлийн ялгаач гэдэг юм уу олон хүчин зүйл байна. Хамгийн чухал одоо том нөлөө бол яг л нөгөө түрүүний хэлсэн бага насндаа авсан үлгэр загвар болгож хүлээж авсан гэр бүлийн орчин бол хамгийн том нөлөөтэй гэдэг. Тэгээ яг үнэн. Мэдээж энэ ярилцлагын маань цаг бол нэг цагийн хугацаа байгаа. Тэгэхээр нэг цагт бол бид хоёр маш өргөн агуулгын хүрээнд ярихаар ярилцлага бэлдсэн байгаа. Тэгэхээр бас дутуу үлдэж байгаа зүйлүүд нэлээд байгаа л да. Тий. За гэр бүл тохиолдож байгаа бэрхшээлийг ерөнхийдөө гинтийн бэрхшээл тийм ээ. Гинэт одоо бий болсон, магадгүй гинэт ажилгүй болсон, эсвэл гинэт санхүүгийн хямралд орсон, тий эсвэл гинт гэр бүлд нь одоо ямар нэгэн тийм гачигдал үүсэх нөхцөл байдал үүссэн гэдгээр гинтийн бэрхшээл. За байнгын буюу архагшсан бэрхшээл. За магадгүй харилцааны удаан үргэлжилсэн зөрчил, тийм ээ. Хүчирхийлэл, магадгүй донтолтын хэлбэрүүд байж болно, тий удаан архагшиж одоо ясан бэрхшээлүүд. За тэгээд онцгой өөрчлөлттэй холбоотой бэрхшээл буюу одоо хүүхэдтэй болсон, шинэ хүүхэдтэй болсон тий. За магадгүй гэр бүлд нь одоо хөндлөнгийн хүн амьдарч эхэлсэн байх ч гэдэг юм уу. Эсвэл гэр бүлийн хин нэгэн гишүүн одоо сурахаар, ажиллахаар гадагшаагаа явсан байж болох юм. За магадгүй гэрлэлт тийм ээ, саалгалт гэдэг ингээд одоо яг тухайн цаг үеийн нөхцөл байдлаас үүсэж байгаа одоо тэр онцгой өөрчлөлттэй бэрхшээлүүд. За байна. За мөн асуудал давхцнаас үүдэлтэй бэрхшээлүүд байна тийм ээ. Магадгүй одоо хин нэг нь сурж байгаа, ажиллаж байгаа. Тэгээд бас дээр нь бага насны асаргааны хүүхэд хардаг гэдэг ч юм уу. Тэ эсвэл давхар ажил хийдэг. Магадгүй гэр бүлдээ харилцааны асуудалтай байхад ахиад одоо найз нөхдийн харилцаан дээр асуудалтай байх, эсвэл үерхлийн харилцаан дээр одоо тий асуудалтай байх гихмит одоо бэрхшээлүүд байж байгаа тий. За тэгэхээр сүүлийн бэрхшээл бол гэр бүлийн хөгжлийн үе шаттай холбоотой үүсэж байгаа бэрхшээл байгаа. Тэгэхээр хоёлаа энийг дэлгэрүүлж яриа тийм ээ. Хөгжлийн үе шатанд үүсэж болох хямралуудын талаар одоо тий сэтгэл судлалд хэрхэн авч үздэг вэ? Гэр бүлийг за гэрлснээс хойш тий ямар ямар үе шатуудад болж байгаа юм. Тэдгээр үе шатуудад ямар хямралууд бий болж байна. За мөн ямар одоо тий зөрчлүүд бий болох боломжтой вэ? Төвний хэрхэн даван туулах вэ? За даван туулахыг бол хоёлаа дараад нь ярих учраас ерөнхийдөө хөгжлийн үе шатуудад үүсэж болох бэрхшээлийн талаар дурд бол. Тэгэхээр гэрлэлтийн одоо гэр бүлийн үе шатыг маш олон янзаар одоо ангилж хувааж авч одоо үзэх боломжтой байдаг. Тэгэхээр өнөөдөр миний хувьд яг хуваалцах гэж одоо ирсэн яг энэ нөө үечлэл маань мөчлөг маань тэг гэр бүлийн мөчлөг маань ихсэн юм мөчлөгт ерөнхийдөө авч үзэж байгаа нэлээд олон. За тэгээд энийг эхнээс нь одоо ярих юм бол эхнийх нь болохоор
насанд хүрсэн одоо хүн гэж байгаа тийм. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол нас бий гүйцэн за 20 20-оос дээш насны хүмүүс эхлээд нөгөө ганц бий байдаг шүү дээ. Гэхдээ гэр бүлтэй тийм аав ээжтэйгээ байж агаад оюутан болоод за охтод ирээд за гэр бүлийнхээ амьдралаас тусгаар болоод одоо өөрийгөө бие дааж амьдардаг ч гэдэм оюутан болоод одоо бие дааж байгаа. За энэ хэсэг бол эхний одоо үе шатаага насанд хүрсэн хүн болж тэгээд эцэг гэхээсээ ерөнхийдөө тусгаарлагдаж одоо холбоор одоо салж байгаа гэсэн. Өмнө нь аав ээж байгаа хүүхэд те хүү охин гэд хаяанд нь хамт байсан бол одоо илүү бие дааж одоо шийдвэр гаргадаг бие дааж одоо эхэлж байгаа үед. За энэний хоёр дахь үе шатад яадаг вэ гэхээр шинээр гэрсэн насанд хүрэхэд гэж байна. Тэгээ нөгөө залуу хүн чинь те эхлээд бие даагаа сургууль соёлоо төгсөөд боловсралтай ажил мэргэжилтэд очиод за энэ үед мэдээж яг нөгөө аав ээжээсээ тусгаарлагдсан гол дахиад хямрал ирж байгаа. Яаж би цаашаа явах вэ? Яаж амьдралаа зохиох вэ? Юу хийлээ гэсэн бүх зүйл одоо өөрийнх нь толгоон дээр ирж байгаа учраас энэ тухайн хүний одоо стресс үүсгэгч буюу бас хямралын нэг зүйл болдог. За хоёрт нь бол шинээр гэрсэн насанд хүрэхэд. За тэгээ хосоо оллоо тий 20 эддээ эсвэл 30 эддээ залуу хүмүүс гэр бүл болоод эхнэр нөхөр болоод хамттай амьдраад амьдралыг эхэллээ. За энэ бол эхэндээ одоо сайхан байна тий. А гэхдээ өмнө нь би гэдэг байсан бол одоо бид гэдэг одоо болж эхэлж байгаа. За ингээд ирэнгүү тодорхой хэмжээнд хариуцлага нэмэгдэж эхэлнэ. А би өөрийгөө яайдаа гэжсэн бол одоо за бид одоо яаж амьдрах вэ? Хаана амьдрах вэ? Юу тэгээ идэж уух вэ гэдэг юм ингээд хэрэгцээн дээр үндэслээд за дээрэс нь хоорондын харилцааны бас асуудал бэрхшээл үүсдэг. За энэ хүнтэй яаж ойлголцох вэ? Тэгээ энэ хүн юун дуртай юм бол, юун дургун бол, ингээр ууралд юм болов, ингээр баярлалт юм болов гэх мэт сан таньж мэдэх за харилцааны юм зөрчлөө бас тодорхой хэмжээнд үүсээд явдаг. За гурав дахь үе шатнд бол гэр бүлийн гурав дахь үе шатнд хүүхэд одоо анхны хүүхэд төрсөн юм үе байгаа. Тэр сая бас үйл сэтгэл зүйч маань хэллээ шүү дээ. Тэгээ хүүхэд төрөх үед бас яг энэ гэр бүл тулгардаг одоо бэрхшээл болгоо. Тэгээ яагаад гэвэл энэ стресс үүсгэгч бас болж байгаа. За тэгээд хамгийн өндөр стресс үүсгэгч хэрнээ хамгийн их ад жаргалтай стресс үүсгэгч бол хүүхэд төрөх үйл явц гэж бас яг байна. Судалгаагаар гардаг тийм. Тэгэхээр шинээр одоо үлгэдэж авсан. За яаж өсөх вэ? Яаж арчилж тордох вүлээ гэдээ ингээд стресс үүсэж байгаа. За тэгтээ харангууд хайр хүрээл бүр ингээд өхөөрдөл тийм давхар одоо ад жаргал мэдэрч байгаа. За тэгэхээр дөрөвдөх үе шат бол сургуулийн өмнөх насны хүүхэдтэй эцэг эхчүүд боёо. За ийм гэр бүлүүд байгаа. Тэгээ нөгөө жоохон ялах нэраа хүүхэд маань өсөж цэцэрлэгт орчиж байгаа юм тий. За тэгээ цэцэрлэгт ороод ирэнгүүд за эцэг эхчүүдэд яг ийм гэр бүлийн хувьд яг тулгардаг бэрхшээл нь хүүхэд маш олон зүйлээ суурч хөгжиж одоо тархины хөгжил, бие махбодын хөгжил маш эрчимтэй явагддаг энэ үе. А тэгэнгүүт эцэг эхчүүд маань энэ хүүхэдтэйгээ яаж харилцах вэ? Энэ хүүхэд маань те хүүхдийн бас нөгөө насны хямралууд байгаа те 2 3 насны хямрал гээл те. За тэр болоныг ингээд даван туулахад эцэг эхчүүд суралцах хэрэгтэй болдог, ухраа олохгүй болдог. За дээрэс нь яг энэ үед эцэг эхчүүд бас ажил хөдөлмөр эрхлээд ирэнгүүт хүүхдээ орхигдуулаад байгаа юм шиг юм мэдрэмж авдаг байгаа. Яагаад гэвэл ялах нэрээ үед нь тийм ялах үед нь байнга ингээл тэмрээл явж байсан чи одоо болохон ингээд цэцэрлэгт өгчөнгөө буруу ч юм шиг тийм би одоо хүүхдээ байнга хажуудаа байлгахгүй байгаа нь өөрийгөө буруутгах мэдрэмж төрдөг ч гэдэм үү. За иймэрхүү бас асуудал бэрхшээл үүснэ. За тав дахь үе шатанд сургуулийн насны хүүхдтэй гэр бүл гэж байна. За тэгээ хүүхэд маань өсөж том болоо сургуульд оронгууд дахиад бэрхшээл үүснэ. За өмнө нь цэцэрлэгт бол арай амар байдаг байсан байх тий. Хүүхдээ ингээд хувцлал, хоолдож унтлал гэж. Гэтэл сургуульд оронгууд хүүхдүүдийн хариуцлага нэмэгдээд ирдэг. Даалгавраа хийх хэрэгтэй болно. Хичээлээ хийх хэрэгтэй. Хүүхэд маань өөрийнхөө цүнхэн доторх юмнуудаа эмгэгцэдтэй авч явна. А заримдаа одоо хүүхдүүд дөнгөж 1-р ангид орсон хүүхдүүд малгай оролтоо сурвал дээрээ гээгээд за эсвэл нөгөө үзэгний пенала хүртэл мартаад ирэх тохиолдол байдаг. Өөрөөр хэлбэл ингээ юма би хариуцах ёстой гэдэг ойлгол эхэндээ суугаагүй байдаг. Тэгээд сургуульд ороод баг багаар энийг сурна. Одоо таньж мэдэж эхэлнэ. За тэгээд нөгөө
бичих гингүүд одоо гарна гарын одоо нарийн болчингууд хөгжөөгээс болоод зүв буруу том одоо тэгээ сайраасан юм бичээл. За ингээл асуудал үүснэ. За ялангуяа сургуулийн насны дөнгөж одоо сургуульд орж байгаа бага насны тийм бага ангийн хүүхдтэй эцэг эхчүүд маш их стресс өндөртэй байдаг. За тэгээд нөгөө нэг хүүхдээ яаж заах уу гэдэг арга барилаа сураагүйгээс мэдээж багш биш учраас уурлна. За тэнд чинь уйлаа болно. За тэгээд сүулдэ эвлэрнэ гэж ингээд маш олон ингээд асуудал тулгардаг. За тэгээд дараагийн 6 дахь үе шат бол гэр бүлийн өсвөр насны хүүхдтэй үе болж байна. За тэгэхээр өсвөр насны үе бол маш чухал үе байдаг тийм. А хүүхэд хүүхэд үеэс насанд хүрэх үйлдэл шилжиж явж байгаа бие махбодын сэтгэл зүйн маш олон зүйл одоо хувьсаж өөрчлөгдөж байгаа. За тархины хөгжлийн хоёр дахь чухал үе гэж бас нэрлэгддэг ийм үе байна. За энэ дээр яадаг вэ гэхэлэр эцэг эхчүүд бас зөрчилдөө үүснэ. За өсвөр насны хүүхэдтэй эцэг эхчүүдийн хямрал гэж бас байдаг. Хүүхдээ ойлгохоо олчдаг. Нөгөө үгэнд нь ордог байсан, дуулууртай байдаг байсан хүүхэд нь өөдөөс нь тэрслээд ирэнгүүт учраа олохоо байгаад яаж учраа олох вэ? Одоо бас хямралд ордог. Тэгэхээр энэ үед бас эцэг эхчүүд маань өмнө нь тэгээ бага насны хүүхэдтэй харилцдаг байсан шигэ харилцаж болохгүй гэсэн. Таны хүүхэд өссөн, том болж байна. Тийм учраас та яг нэг төвшөнд тэгээ өмнө нь одоо дээрээс доош аав ээж нь заагаа зөвлөдөг байсан бол одоо нэг төвшөнд очих хэрэгтэй болно гэсэн. За энэ бас маш хүнд үе байдаг эцэг эхчүүдийн хувьд. За. За тэгээд дараа нь 7 дахь үе байгаа. За энэ болохоор нөгөө хүүхэд маань өсвөр наснд байжгаад одоо нас биенд гүцээд оюутан болоод явах үе. За энэ үе бас эцэг эхчүүд маш хэцүү байдаг. Хүүхдээ ингээд явуулна гэхээр тавьж явуулж чадахгүй тий. Хүүхдтэй ингээд өмнөшгөө бүх юмыг цааж өгөхгүйл бүх юмыг бэлдэж өгөхгүйл гэхдээ хүүхэд тань нас биен хүрч байгаа учраас заавал явуулах хэрэгтэй болдог. Тэгэхээр эцэг эхчүүдийн яг энэ гэр бүлийн яг энэ хөгжлийн үеүүдэд одоо хоёр чухал үе дээр ялангуяа гурван чухал үе дээр хүүхдээ тавьж явуулах хэрэгтэй үе байдаг. За эхнийх нь хүүхэд дөнгөж хөлд орох үед байнга тэврээл байж агаад хөлд орох үед нь тавьж хөлд оруулж алхуулах хэрэгтэй болдог. Тэгэхээр энэ эхний хүүхдээ тавьж явуулж байгаа нэг хэлбэр. За хоёр дахь үе шатна хоёр дахь тавьж явуулах үе юу гэдэг вэ гэхээр яг энэ одоо нас бий гүцээд өсвөр наснаас нас бий гүцэх энэ үед хүүхдээ биеийн даалгаж өөрөөр нь шийдүүлж өөрөөр нь сонголтыг хийлгэж тавьж явуулах үе байдаг. За тэгээд дараагийн нэг чухал тавьж явуулах үе юу вэ гэхээр хүүхдээ гэр бүлтэй олоход нь тавьж явуулах хэрэгтэй бол. Тэгэхээр нөгөө гэр бүлтэй олонгууд гэр бүлд нь заримдаа эцэг эхчүүд оролцохгүй бол тэ хүүхэд нь яасан, эхнэр нь яасан, нөхөрт нь нөхөр нь яасан гэж оролцоход байдаг. Тэгэхээр тавьж явуулаагүйгээс болоод нөгөө гэр бүл эрүүл бус гэр бүл болох аюул дүүрэлдэг гэж ойлгож байна. За 8 дахь үе шат юу вэ гэхээр дун насанд насны одоо үе байдаг. 8 дахь үе шат. Тэгэхээр нөгөө гэр бүлийг зохиосон хүмүүс маань дун насан дээр ирдэг. За энэ дун насан дээр ирэнгүүт арай нэг тайван болж эхэлдэг. Уг нь бол хүүхэд нь өсөж том болсон, хүүхдүүд нь биеэ даасан. Тэгээд тэгтээ энэ дун насныхны хямрал бас насны хямрал бас нөлөөлдөг. 40-оос дээш насныханд те за эмэгтэй хүмүүс цэвэршилт явагдана. За эрэгтэй хүмүүс яг бие физиологийн хувьд цэвэршилт ил явагдахгүй ч гэсэн сэтгэл зүйн хувьд явагддаг гэж үздэг ба. Тэгэхээр яг энэ цэвэршилтийн үед хүн яг одоо бас хүнд үеийг туулж байгаа. Би өнгөрсөн хугацаанд юу нь яаж амьдарсан юм бэ? Юуний төлөө бүр ухаан чадаагүй амьдарсан юм бэ гих мэтчлэнгээр одоо амьдралаа нэг эргэж хараад тэгээд заримдаа сэтгэлээр унана, заримдаа би сайн хийсэн байна гэм. За тэгээд дун насны энэ үед хүмүүс хоёр дахь шинэ амьдралаа эхлүүлэх тохиолдол их байдаг. Хоёр дахь шинэ амьдрал гэж юу хэлээд байгаа вэ гэхээр өмнө нь тэгээд 40 50 нас хүртлээ хийцэн ажил мэрэгчтэй энэ үед сольдог зарим хүмүүс сольдог. За амьдралын туршид одоо тасцсан сурцсан орчноо сольдог гэх мэт нэг тийм шинжлэлт одоо явагддаг бас юм уу байгаа. За сүүлийн 9 дэх үе айгүй их үе яа. За тэгээд сүүлийн 9 дэх үе юу вэ гэхээр тэтгэврт гарах одоо насанд хүрэх үе байдаг. Тэр тэтгэврт гарах энэ насанд хүрэх үед
бас нэг талаар ингээд амьдрал нэлээн одоо жигдэрсэн байх боловч нөгөө талаар сэтгэл хямрал өртөх магадлал бас нэмэгддэг. За яагаад гэвэл нөгөө тасралтгүй ажиллаад хөдөлмөрлөөд санхүүгийн асуудлаа өөрөө шийдээд бүх зүйлээ одоо өөрөө шийддэг байсан бол тэтгэврт гараад ирэнгүүт одоо ажиллаа хүлээлгээд өгсөн тийм ингээд ирэнгүүт тухайн гэр бүлийн гишүүдэд яадаг вэ гэхээр хүнд ч хэрэггүй болсон юм шиг тийм за тэгээд сэтгэлээр унах хамт олонгүй болчихсон юм шиг за тэгээд нас ахиад ирэнгүүт иргэн тойрны таньж мэддэг хүмүүс нь эхнээсээ мэдээж одоо нас бараад ирэнгүүт одоо үхлийн айцтай болоо сэтгэлээр хямрах гэсэн ийм хямралууд бас нүүрлдэг. А нөгөө талаар өнгөрснөө дурсан санаад би өнгөрсөнд алдаа оноогоо одоо тунгааж бясалгаад магадгүй амжилт олдтоо байсан бол түүнийгээ одоо бодож одоо баярлах те мөн үр хүүхдүүдээ үр хүүхдүүдийнхаа үр хүүхдүүдийг харж баясах бас ийм цаг мөч байдгаа. Тэгэхээр ийм олон үе шатад одоо шатыг дамжаад гэр бүлийн амьдрал маань одоо өрнөдөг байх нэ. Тэгэхээр үе шат болгон дээр үүсэж байгаа тодорхой хямралуудыг гэр бүлийн гишүүд маань бас хүлээцтэйгээр тэ хүлээн авч түүнийг хамтдаа бие биенийхээ одоо оролцоотой дэмжлэгтэйгээр бас даван туулаасай гэж хүсэж байна. Тэгэхээр яагаад хямрал гэж тодорхойлоод байна гэхээр тэнд мэдээж тэр стрессийн түвшин бол одоо тэ тухайн онцлогоос шалтгаалаад ингээд тухайн гэр бүлүүдэд янз бүрийн байдлаар үүсэж эхэлнэ тийм ээ. Тэгэхээр тэр стрессийг одоо тийе зохицуулахад бие биенээ дэмжихин чухал. А тийм нөгөө юунаас болоод хямраад байгаагаа мэдхгүй учраас заримдаа төгшөөх, эсвэл шүүмжлэх, тийе буруутгах гэх мэт хандлагууд гарч ирдэг. Эргээд энэ гэр бүлийн харилцаанд сөргөр нөлөөлж эхэлдэг шүү дээ тийе. Ер нь бол юу хэвийн үеийн хүн одоо 33% стресстэй байдаг гэж байгаа. Тэгээ стрессийн түвшин нэмэгдэх одоо тий гол хүчин зүйлүүд бол тухайн одоо энэ саяны ярьсан ренжимас сэтгэл зүйчийн маань ярьсан одоо энэ хямралын үеүүдэд бол одоо нэмэгдэх нэ. Магадгүй гэр бүлийн гишүүн бүрд хамааралтайгаар нэмэгдэж болох юм тий. За тэгээд хин илүү их хариуцлага хүлээгээд энэ хин илүү их оролцоотой байна. Тэр хүн бас илүү стресстэх тий ийм нөхцөл байдал нь үүснэ. За тэгээд ингээд үзэнгүүт төрөүний одоо ингээд хүүхэд төрөх гэж ярьжсэн би төрөн бодчихлаа. Энэ мэдээллийг бас үзэж байгаа хүмүүстэйгээ хуваалцмаар байна л да. Одоо гэрлэлт шинэ хүүхэдтэй болох за шинэ газар нөөж очих гэд энэ ингээд нөгөө стрессийг одоо тий хамгийн их стресс үүсгэдгээс бага стресс үүсгэдэг гэд ингээд англиад үзсэн чинь саяны 3 тохиолдол хамгийн өндөр стресс үүсгэдэг ийм 3 тохиолдол байдаг. Заримдаа ингээд яг энэсээ болоод магадгүй тий нөгөө нэг айгуух зөрчлөд үүсгэл гэж сонсчихсан л доо. За баярлалаа. Тэгэхээр та бүхэндээ хүрж байгаа энэхүү лайв маань гендер цорилсан хүчирхээлтэй тэмцэх 16 хоногийн аяны хүрээнд явагдаж байгаа маа. Тэгээд энэхүү аян маань бол бид нэр 7 лайвыг төлөвлөсөн байгаа. 3 лайв маань хууль эрх зүйн чиглэлээр явагдана. 3 лайв маань сэтгэл зүйчтэй, сэтгэл зүйн зөвлөгөө одоо нэг чиглэлээр явагдах байгаа. За нэг лайв маань болохоор гендерийн үндэсний шинжээчтэй одоо гендерийн асуудлын талаар ярилцахаар төлөвлөгдөж байгаа маа. За ирэх 3 дугаар маань болохоор ирэх одоо 7 хоногийн 1 дэх 3 дахь 5 дахь 20 цагаас та бүхэндээ хүрэх байгаа юм шүү. За тэгээ өнөөдөр та бүхэндээ эрүүл аз жаргалтай гэр бүл сэдвийн хүрээнд сэтгэл зүйч ренжиматай ярилцаж байна. За хоёлаа тэгээд ярилцлага үргэлжлүүлээд явъя тийм ээ. Ер нь бол агуулга маань багтчих юм шиг санагдаад надад бас сайхан санагдаж байна. Тий. За тэгэхээр юу яа? Энд нэг хитэн коммент орж ирсэн байгаа юм. Аа зарим комментэнд нь хоёулаа хариулаад явахгүй бол лайв маа цаг дуустал эргээд яг нөгөө үзээд идэвхтэй байгаа хүмүүстэй хариугч чадахгүй өнгөрчвөл бас хэцүү байх тийм ээ. За лайва хадгалж асуулт асууж болох уу гэж 2-3 хүн асуусан байсан. Асуулт асууж болно. Энэхүү лайв маань 7 сувгаар зэрэг та бүхэнд хүрж байгаа. Тийм болохоор хэрвээ та чатаар одоо тий бичвэл нөгөө аль чат руу бичсэн тодорхойгүй байх юм бол би эндээс бүгдийг харах боломжгүй учраас бас харахад хэцүү байж магадгүй шүү. За, нягталж үзээд
гаргаж байгаа алдаагаа хэрхэн нягтлаад байдаг, нягтлаад үзээд байдаг алдаагаа хэрхэн яаж засах вэ? Детальчлаад өгчихсэн юм шиг л байдаг гинэ. Асуулт нь жоохон тодорхойгүй бичигдчихэж тий. Гэхдээ ерөнхийдөө ойлголоо. За. Аха, ерөнхийдөө нөгөө ирэн дээр алдаа гэж байна тий. Нэгтэлж үзээд гаргаж байгаа алдаагаа хэрхэн яаж засах талаар өөр нэг детальчлаад өгчихсэн ном байдгүй гэж асууж байгаа шүү тий. Аа, тийм байна. Би болохоор өөр ойлголж уншаад байсан чинь. Аха. Тийм, ер нь бол одоо гэр бүлд одоо тулгарч байгаа асуудлыг угаасаа янз бүрийн асуудал тулгарна. За, энэ асуудлуудыг гадаа дотоод одоо хүчин зүйл гэж бас дотор нь ерөнхийн хоёр ангилж байна. Гадаад хүчин зүйл гэдэг нь биднээс шалтгаалахааргүй те одоо гадны хүчин зүйл яж болно. А дотоод гэдэг нь биднээс шалтгаалж байгаа хүчин зүйл байдаг. Тэгэхээр ялангуяа одоо өөрт тулгарч байгаа асуудлаа энэ те надаа шалтгаалж байгаа зүйл байна уу гэдгийг аягүй сайн эхлээд харах хэрэгтэй. Надаа шалтгаалаагүй бол би яг энэ нөхцөл байдал өөрийнхөө сэтгэл зүйг яаж тогтвортой байлгах вэ гэдэгтэр анхаарч ажиллах хэрэгтэй гэсэн. А надаа шалтгаалаад үүсэт байгаа асуудал байвал за энийг би яаж зохицуулж болох вэ гих мэтлэнгээр ингээд одоо асуудалтай одоо хандах хэрэгтэй болно. Тэгэхээр асуудлыг даван тулах гурван янзын одоо хэлбэр байдаг. За эхний хэлбэр нь юу вэ гэхээр тухайн асуудлыг би юу гэж харж байгаа, юу гэж би үнэлж байгаа буюу өөрийнхөө одоо үнэлж харж байгаа өнцгөө тодорхойлох хэрэгтэй болно. Гэтэл энэ бүх асуудлууд одоо нөгөө хэцүү хүнд байдаггүй. Одоо юу гэх үр даавар нь муу байдаггүй. Заримдаа асуудал тулгарлаа даваад гарчих юм бол таны гэр бүлийн харилцаа улам тотонцсон. Улам танай гэр бүлийн одоо амжилттай нэг шатаар агцсан байх боломжтой. Илүү туршлагатай, илүү чадвартай болсон байх боломжтой гэдэг учраас би энэ асуудлыг дандаа энэ болохгүй бүтэхгүй муу гэж хараад байна уу? Үнлээд байна уу? Эсвэл энэ ингээд хэсэг хугацааны дараа давчихад надад ашигтай, гэр бүлд маань хэрэгтэй зүйл байна уу гэдгээ үнэлэх өөрийнхөө үнэлгээн дээр ажиллах хэрэгтэй болно. За, хоёр дахь одоо даван тулах арга нь юу байдаг вэ гэхээр тухайн одоо тулгарч байгаа асуудлаа миний зүгээс оролцоо зохицуулах боломжтой асуудал байвал асуудлыг хүлээгээд л байх биш тийм гарахаас нь өмнө зохицуулаа сурчиж хэрэгтэй. Ялангуяа энэ дээр ихэнх хүмүүс одоо заримдаа хүмүүстэй хүн ямар нэг юм гуйхаар заа гэд хэлчихдэг тийм үгүй гэж хэлж татгалзаж чаддгүй. За тэгээд заа гэд хэлсэн одоо үгэндээ одоо ороогдоод тэндээсээ болоод стресстэй, бухимдаад одоо гэр бүлийн асуудал ч гэсэн үүсэх тохиолдол байдаг. Тэгэхээр заа гэд хэлчихэл юм бол стресс үүсэхээр байх юм бол анхнаасаа заа гэж хэлэхгүйгээр татгалзаж сурах хэрэгтэй гих мэтлэн тий. Асуудал дээр төвлөрөөд асуудлыг шийдэх хэрэгтэй болно. А гурав дахь төрлийн даван туулах хэлбэр юу байдаг вэ гэхээр сэтгэл хөдлөл дээрээ тулгуурлаж ажиллана гэсэн. Тэгэхээр тэр асуудлыг би шийдэж оролцож чадахгүй. За ямар нэгэн асуудал байвал надад үүсээд байгаа энэ мэдрэмжээ би зохицуул сурна гэсэн. Миний уур хүрээд байна. Тэгвэл би яаж энийг тайвшрах вэ? Энэ нөхцөл байдлыг би өөрчилж чадахгүй. Гэхдээ би уураа захирч чадах учраас би ихлэ тайвшрэж гэдэг юм уу те. За эсвэл бүр гунаал, гутраад байгаа бол за би ингэж гунж гутраад байна. Тэгэхээр өөрийгөө жоохон сэргээ. За өөрийгөө сэргээхийн тулд би юу хийх вэ? Гэх мэтчлэнгээр сэтгэл хөдлөл дээрээ тулгуурлаж даван тулах боломжтой байдаг. Тэр энэ дээр бол маш олон ном байгаа байх гэж бодож байна. Ялангуяа яг стресс менежментийн тал дээр бас уншиж судалвал бас илүү зүгээр юм болоо гэж бодож байна. Тийм. За үйл сэтгэл зүйч юм байна. Миг нь хаалттай ашиг юм тийм. Аа за. За. А битэри ярилцлага ерөнхийдөө хоёр дахь үе шат руугаа орсон байна. Тэгэхээр хоёр дахь үе шатн дээр хоёлаа юу ярилцах вэ гэдгээр гэр бүл төлөвлөлт. За тэр тусмаа төрөлтийн тоо, хүүхэд хоорондын зай ямар байх талаар бол ярилцсан байгаа юм. Тэг 2016 онд болохоор
Нүүбийн хүн амын сангаас хийсэн одоо судалгаагаар Монгол улс дахь гэр бүл төлөөллөлтийн тусламж үйлчилгээний нөхцөл байдалд дүн шинжилгээ хийсэн байдаг. Тэгээ энэ судалгааны тайланд болохоор гэр бүл төлөөллөлтийг хүний эрхийн нийгмийн хөгжлийн үндсэн бүрэлдэхүүн гэдгийг онцлоод гэр бүл төлөөллөлт гэдэгт хүүхдийн тоо, төрөлт хоорондын зай, хосуудын хариуцлага буюу нөхөн өрч хүн эрүүл мэндийн боловсралыг хамруулсан байт юм байна. Тэгэхээр яг энэ одоо судалгаан дээр үндэслээд хоёулаа сэтгэл судлалын шинжилгээ ухаанд тий хүүхдийн тоо, төрөл хоорондын зайг судалсан судалгаа юу байдаг бэ? Ер нь хүн одоо гэр бүл өөрөө тий хэдэн жилийн дараа тий шинэ хүнээ ухтаж авахд бэлэн болдог вэ? Гэрлсэн хосууд тий шинэхэн хосууд маань хэр зэрэг удаан үргэлжсэний дараа хүүхдтэй болох вэ? Хүүхдийн одоо тэр төрөлт хоорондын зай ямар байвал зүгээр юм гэдэг талаар судалсан судалгаа ер нь хэр байдгийн болоо энэ талаар хуваалцъя. Тэгэхээр сэтгэл судлалын шинжилгээ ухаан бол өөрөө одоо яг нөө би физиологийн эрүүл мэндийн одоо энэ шинжилгээ ухаантай анагаахын одоо талын шинжилгээ ухаантай бас салшгүй холбоотой зүйл байдаг. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллаас гарсан одоо яг энэ судалгаатай үндэслэлтэй одоо энэ гэр бүл төлөвлөлтийн үзүүлэлтүүд байгаа штэ тий. За ялангуяа одоо төрөлт хооронд 3 жилийн одоо зайтай байвал энэ илүү тохиромжтой байдаг. Ээж хүн одоо тухайн хугацаанд одоо бие физиологийн эргээ сэргэх тий эргээд нөхөн нөхөж одоо сэргэх юм боломж нь боломжит жил нь 3 жил гэдэг. Тэгээд сэтгэл судлалын шинжилгээ ухаан бол за яг 3 жил за эсвэл 1 жил ч гэдэм үү гэсэн иймэрхүү юу байхгүй. Гэхдээ яг энэ эрүүл мэндийн салбартай салшгүй холбоотой байдаг. За яагаад гэх юм бол ээж ялангуяа одоо гэр бүл болоод хүүхэдтэй болох живэл төлөвлөх хэрэгтэй болно гэсэн. Төлөвлөнө гэдэг чинь тухайн хүүхдийг эрүүл саруул аюулгүй орчинд өсгөх одоо боломжит тэгээ орон байраа хангана хүүхдийнхээ хоол хүнсээ бэлтэн ч гэдэм үү те бэлэн болно гэсэн одоо материалын хэрэгцээний хувь. Мөн эцэг эх нь эцэг эх болох одоо залуу хосууд маань аав ээж болохдоо өөрсдийнхөө сэтгэл зүгээ бас бэлэн гэсэн. За би одоо аа болчих юм бол би ээж болчих юм бол яах вүлээ ийх вүлээ те. За би хэр бэлэн байгаа вүлээ. Тэгэхээр гэр бүл төлөвлөлтөн дээр ялангуяа сэтгэл зүйн хувь бэлэн биш байж байгаад хүүхдтэй болсон эцэг эхчүүдийн хувьд нөгөө хүүхдэд үзүүлэх ёстой хайр халамж анхаарлаа бүрэн гүйцэд одоо өгч чаддгүй. За өөртөө ялангуяа нөгөө сэтгэл зүйн хувьд асуудалтай болоод ирэнгүүт хүүхдтэй сэтгэл зүйн асуудалтай хүн яаж үр хүүхдтэй яг эрүүл зөв харилцааг үүсгээд тэр сэтгэл зүйн хэрэгцээг нь хангаж өгөх билээ тий. Тэгэхээр яг энэ маш чухал байдаг. Тэгэхээр аль болох сэтгэл зүйн хувьдч тэр одоо бүх зүйлийн хувьд те эрүүл мэндийн хувьд материалын хэрэгцээний хувь сэтгэл зүйн хувь за магадгүй гэр бүлийн тал дээр бас тодорхой хэмжээний боловсрал эзэмших хэрэгтэй. Тэгэхээр сая ингээл хоёлаа 9 үе шат ингээл нэрлэлээ шүү дээ. Тэгэхээр үе шат болон ямар байдیں۔ Хүүхдүүд ямар байдیں۔ Эцэг эх тэр үед яах ёстой вэ гэдгийг сурах хэрэгтэй болж байгаа. Аяанда бүх зүйл болдог зүйл те жам ясаараа хүүхэд өсчл байдаг. Ингээл те цаг хугацаа өнгөрөхөөр болондоо гэж биш. Харьяа гинт бэлтгэлтэй байх нь их чухал байгаа. Яг энэ. Тэгэхээр сэтгэл зүйн хувьд, мэдлэг боловсролын хувьд ч гэсэн яг энэ гэр бүлийг төлөвлөж одоо үр хүүхдтэй болохдоо бэлдсэн эцэг эхчүүд хүүхдтэй яг авах ёстой тэр сэтгэл зүйн хэрэгцээг нь өгөөд ирэнгүүт сэтгэл зүйн хувьд эрүүл одоо хүүхэд өсөж торноод тэгээ эрүүл бие хүн болж өсөх бүрэн боломжтой. Тэгэхээр ялангуяа одоо сэтгэл зүйн хувьд 0-3 нас маш чухлаа тий энэ үе бол одоо хүүхдийн одоо энэ үед ээж автагаа тэр холбогдсон хайрлагдсан эмгэгшил одоо яг эрүүл эмгэгшил бий болох юм бол цаашдаа тухайн хүүхэд хинтэйч харилцсан хаанч байсан эрүүл харилцааг үүсгэж явах боломжтой гэдэг одоо ийм сэтгэл зүйн шинжилгээ ухааны үндэслэлтэй одоо ийм ойлголтууд байгаа. Тэгэхээр ерөөсөө сэтгэл зүйн хувьд мэдлэг боловсролын хувьд төлөвлөөд бэлтцэн эцэг их яалтчгүй тэр 0-3 насны хүүхэдтэй хэрэгцээг нь бүрэн хангаж өгч чадна. Тэгээд мадгүй төлөвлөөгөө ойрхон төрөнгүүд энэ чинь ээжийн биеийн өвдсөн мадгүй ингээд нөгөө шим тижээлээ гүйц давж чадлгүй дахиад төрөөд ядарсан, туйлдсан. За тэгээд ядарсан биетэй ээж
эрүүл яг сэтгэл зүгээр хүүхдтэйгээ харилцахуу тий. А тэгээд дээрэс нь магадгүй одоо эн чинь санхүүгийн бэрхшээл гээд маш олон зүйл байгаа. Тэгэхээр нэг яг гэр бүл төлөвлөлтөн дээр хамгийн одоо баримтлах ёстой чухал зүйл юу вэ гэхээр а ер нь бол нөгөө эрүүл мэндийн талаасаа тий би физиологийн талаасаа хит эрт биш хит орой биш одоо хүүхдэд төрүүлэрээ гэсэн юм одоо үг байдаг. Тэгэхээр хит орой биш гэдэг нь 40-с дээш хэрвээ та хүүхдэд төрүүлвэл таны хүүхэд ямар нэгэн байдлаар одоо дауны синдромтай ч юм уу төрөх магадлал нь улам нэмэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр энэ чинь эргэл сэтгэл зүйн шинжилгээ ухаантайгаа холбогдоод явчихж байгаа гэж бол ойлгож болно. Тэгэхээр аль болох гэр бүл төлөвлөлтөн дээр та сэтгэл зүйгээ бас бэлдээрэй. За тэгээд аав ээж болоход одоо боловсрал яг энэ гэр бүлийн төлөвлөлтийн талаар гэр бүлийн талаар боловсралтай болох нь их чухал шүү гэдгийг бас сануулж хэлмээр байна. Дахин дахин онцломоор байна, тийм ээ. Тий. Гэр бүлийн одоо тэг гэр бүлүүдэд чиглэсэн бас энэ сургалтууд олон нийтэд чиглэсэн сургалтууд бас маш олноороо гарах хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгээ танаа төвийн гаргаж байгаа тэр сургалтуудыг бас хүмүүс сонирхоод үзээсэй гэж хүсэж байна. Тийм, тэгээд хүмүүс юу яадаг штэ одоо ингээд нөгөө ачааллаа тооцож үзэхгүйгээр ингээд хөөгдтэй олчихдаг тий. Гэтэл магадгүй ингээд нэг талд нь илүү хачаалал байдаг, ихнэрт илүү хачаалал байдаг. Эсвэл гэртээ хин яг хөөгдтэй хараад байгаа нь тий. Эсвэл нэг бол өөртөө одоо тэр нийгэмд дэслэх байр суурь, ажил төрөл одоо тий бусад зүйлээ алдахгүй тулд хөөгдтэй өөр хүнээр харуулад эмээ өвөд нь нөгөөд ингээд нөгөө хөөгдтийн одоо сэтгэл зүйд багаас нь тэр энергийн хувьд асуудалтай байх тэр нөхцөл одоо боломжуудыг бол би болгоод яваад байгаа нь бол манай одоо энэ Монголын нийгмийн бол түгээмэл асуудал болчиход байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг ээж тий тэр санхүүгийн асуудалтай, метролог асуудалтай санаа зовхгүй сэтгэл санааны хувьд тайван хүүхдээ хүүхэдтэй ингээд бүрэн дүрэн анхаарлаа хандуулад хүүхдээ харж байхдаа аз жаргалтайгаар тий байх тэр нөхцөл боломж нь юу юм бэ тий. Дээрэс нь аав нь өөрөө гэр бүлдээ яг тэр бага насны хүүхдтэй байхад аавын оролцоо үнэхээр өндөр хэрэгцээтэй байдаг тийм ээ. Тэгэхээр хамтдаа одоо хүүхэд өсөхөд оролцохгүй байгаад ахаар эргээд нөгөө ээж ингээд дангаараа ингээд яваад ахаар ядраад тэрнээсээ болоод ингээд маш их ууртай, стресстэй тийм нөгөө нөхрүүдийн хүсэж байгаа зүйл нь болохоор гэртээ ирэхэд ичнээ ядарсан ч гэсэн өөдөөс нь энийгээ дугтах хэрэгтэй юм шиг хүлээлттэй байдаг шүү дээ тийм ээж тэнд ингээд асар их ядарч байдаг. Тэгээ яг адилхан оролцоотой байна гэдэг бол айгүй чухал зүйл байгаад байдаг. Тэгэхээр аав нь бас яг тэр хүүхэд төрсний дараа тий хангалттай цаг хугацаа гэр бүлдээ зарцуулах боломжтой байна уу гэдэг тэтгэр зүйлүүдийг бас айгүй сайн төлөвлөж ээж хүүхэдтэй болох хэрэгтэй юм болов уу гэдэг зүйл маш их одоо санаа зовоодаг. Яшгүй яхаа. Аав бол бас яг энэ тал дээр оролцоотой байна гэдэг хүүхдийн яг нөө сэтгэл зүйн харилцаа үүсгэхэд бас маш чухал байдаг. Ялангуяа хүүхэд бол эхийнхэн гидсэнд хөвлөд одоо байж жагаад гараад эхийнхэн хөхий хөхөд ээждэгээ маш ойр байдаг тий. А тэгээд аавтай харилцах харилцаа нэмэгдээд ирэнгүүт хүүхэд аавараа дамжуулаад бусад хорвоо ертөнц ямар байд юм бэ? Бусад хүмүүс ямар байд юм бэ гэдгийг таньж мэддэг учраас аавын харилцаа маш чухал байдаг тийм. Харин тий. Энэ харилцаа тэнцвэртэй байх нь их чухал. Хүүхэд төрүүлнэ, өсгөнө гэдэг нь зөвхөн эмэгтэй хүний үүрэг хариуцлага юм шиг юм. Одоо манай нийгмийн юм гендерийн хөвшмөл ойлголт бол түгээмэл байдаг шүү дээ тий. Тэрнээсээ болоод оролцож өгөхгүй байх, оролцож байгаагаа одоо эмэгтэй хүнд тэр ихнэртэй тусалж гин гэж ойлгодог. Гэтэл тэр туслах процесс биш, зөвхөн л өөрийнх нь үүрэг хариуцлага байж ах жишээ нэ тийм ээ. Энэ дээр нэг нэмээд нэг юм хэлэхэд ээж хүн бол хүүхдээ нөгөө тэгээ төрүүлсэн яалтчгүй ингээд нөгөө тэгж ингээд нэг холбоо үүсчихэж байгаа шүү дээ. Их үрийн холбоо гэдэг зүйл ингээд угаасаа үүсчихэж байгаа. Тэгээд хүүхдээ хайрлах хайрна, хүүхдийнхээ төлөө гэсэн сэтгэл ингээд яг нөгөө хөвлөд байж чаа хугацаанаас тэгээд төрсний дараах процесс ч гэсэн ингээд өгөгдчихдэг. Гэтэл аав хүн нөгөө хөвлөдөө тээгээгүй те гаднаас нь зүгээр харж исэн, хөвлөдөө тээж исэн ээжийнх нь хажууд байсан болохоор
аав хүн яг хүүхдтэйгээ нөө тулч цаг гаргаад хүүхдээ тэврээд одоо уйлах үед нь тэмэрч тайвшруулдаг, мадгүй сүүх нь өгдөг ч гэдэг юм хуурайлах гэж яг оролцох үедээ аавын аав үр хоёрын хооронд холбоо тогтдог. Тэгэхээр яг тэр нөгөө арчлах, хүүхдээ халамжлах тэр цаг хугацаа маш чухал байдаг аавуудын хувьд. Яг гэвэл нөгөө нэг анханасаа өгөгдсөн инстинкт биш учраас тэрийг суулгадаг байна. Тэгэхээр ингээд нөгөө яг нялх нэраа үед нь хүүхдтэйгээ маш сайн холбогдож, хүүхдтэй маш сайн халамжилсан аавууд хүүхдтэйгээ аягүй сайн холбоо үүсгэж чадсан байдаг. Тэгэхээр энэ нэг чухал байна. Тий. Манай хүүхдүүд бол аава аавал гэдэг. Аав нь аягүй сайн хандсан байна, халамжилсан байна, тий. Тий. За тэгэхээр хоёлагийн ярилцлага ерөнхийдөө өндөрлөх шатруугаа орж байна. Тэгээд одоо ингээд гэр бүлийн зөвлөгөөнд орж ирж байгаа үйлчлүүлэгчт маань яг ингээд хосын зөвлөгөөнд тий орж ирж байгаа үйлчлүүлэгчт маань яг айлхаа асуудал ярьж орж ирдэг штеп. Одоо би ерөөсөө хайр мэдрэхэ болчихсон, айгүйх ганцаардж जैन тий. Эсвэл одоо манай ингээд ихнэр эсвэл нөхөр намайг ерөөсөө хөндлөдөггүй гих зүйлсийг ярьдаг. Тийм учраас би одоо энэ харилцааг ингээд цааш нь үргэлжлүүлэхэд надад бэрхшээлтэй байна гэдэг зүйлийг ярьж орж ирдэг ихэнхтэй, тийм ээ. Тэгэхээр ер нь хүн гэр бүлийн хаан дээр хайртай хүн дээ, тий? Хайртай гэдгээ яаж одоо мэдрүүлэх юм, илэрхийлэх юм. Нөгөө хайрлаад байна, хайрлаад байна гэдгсэн чинь нөгөө хайрн дотроо л байгаа гэдэг ерөөсөө ил гарч ирдэггүй, тий? Хүндэтэн гэдгсэн чинь нэг аягтай цай хийж өгдөг, эсвэл хоолны дээжийн одоо юу байдаг тий, төрүүлж хийж өгдөг ч гэдэг юм уу. Ингээ нөгөө нэг энэ бол хэлбэр төдий хүндлэл шүү дээ. Ер нь бол тий, яг зүрх сэтгэл тэр хайрыг хайр гэж мэдэрж байгаа нь, хүндлэлийг хүндлэл гэж мэдэрж байгаа нь яг ямар байдаг юм болоо тий. Яаж одоо тэрийг хөргөвөл зөв байх юм болоо, энэ тал дээр хоёулаа тий. Тэгэхээр энэ би нэг бас яг энэ нөгөө зүйлийг ярихын өмнө нэг жишээч юм уу, нэг түүх ярьмаар байна. Үнэ арслан хоёр гэрэлсэн. Би биэндээ маш хайртай байсан. Тэгэд үнэ арсланд хайртай учраас өөрийнхөө өөрөө болохоор ингээд өвсөн аягууд дуртай учраас арсланд хайраа илэрхийлэхдээ өвсөл өгдсөн. За арслан бас үнэд маш хайртай учраас өөрийнхөө дуртай махаал өгдсөн. За ингээд үнэ арслан хоёр яасан бэ гэхээр хэсэг хугацааны дараа хоёулаа турж ицээд харамсалтайгаар дуусжээ. За ийм нэг зүг. Тэр өөрөөр хэлэх юм бол уг нь үнэ арслан хоёр бибиндээ маш их хайртай тий. Гэхдээ хэрвээ тэр хоёр маань жаахан юмыг анзаарсан бол тий, аа арслан маань махан дуртай юм байна штэ. Тэр би дуртай өгсөн өгөх биш, арслангийн дуртай махыг өгье. Арслан маань үнээд бас мах өгөх биш, үнээнийхээ дуртай өвсийг нь өгье гэсэн бол энэ хоёр маань урт удаан жил амьдрах байсан байгаа. Тэгэхээр яг энэ үнтэй адилхан хосоодын хувьд яадаг вэ гэхээр өөрийнхөө зүгээс би хайр гэдгийг юу гэж хараад байна гэдэг өнцгөөсөө нөгөө хүндээ хандаад байдаг. Гэтэл тэр одоо хандж байгаа хандлага нөгөө хүнд хайр гэж хүрч байгаа эсэхийг мэдхгүй. Тэгэхээр ингээ би биэндээ уг ингээл хайраа илэрхийлээд байдаг. Гэхдээ хиндэн ч тэр нь хайр шиг хүлээж авахдахгүй юу бас байдаг юм байна. Тэгэхээр яг энэ дээр одоо Гэри Чапман гэд одоо сэтгэлзүйчийн гар усан хайрын таван хэл гэд тэ зөвлөлийн үед одоо хүмүүс маш их одоо энэ талаар ярьдаг, бас мэддэг, уншсан байгаа. Тэгэхээр энэ хайрын таван хэлийн гол одоо онцлог нь таны хайртай хүн ямар хэлээр ярьдаг вэ? Тэр хэлээр нь тэр хүнтэйгээ яраарэ тий. Та бас ямар хилтэй вэ? Тэгээд та магадгүй нөхөрчин ч юм уу ихнэрчин мэдхгүй бол надад ингэж хандвал би яг хайр мэдрэх гээд байна гэдгээ бас яагаад хэлж болохгүй гэж. Тэгэхээр хоёр ихнэр нөхөр хоёр бол 20 30 насндаа одоо ханиллаа гэж бодоход дахиад цаашаа 30 40 жил бид нар хамтдаа одоо амьдралыг туулах байгаа. Тэгэхээр энэ 30 40 жил нөгөө үнэ арслан хоёр шиг харамсалтай түүхийг одоо тавтахгүй тул би биенээсээ асууж, би биендээ өөрсдийнх нь яг тэр
одоо хэлээр нь ярих нь маш чухал. Тэр Гэри Чапман сэтгэлзүйчийн гаргасан одоо хайрын таван хэлний одоо эхнийх нь бол урны үг гэж байгаа. Тэгэхээр урны үг бол ялангуяа одоо яг хүйсийн хувьд зүгээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн сэтгэлзүйн одоо ялгаан дээр үндэслээд зүгээр харах юм бол эрэгтэй хүн яг энэ бас маш чухал байдаг. Гэхдээ энэ зөвхөн эрэгтэй хүмүүсийн хэл гэж ойлгож болохгүй. Эмэгтэй хүмүүс ч гэсэн урмын үг маш чухал байдаг. Ханаа тэг чи надад ингээд гоё амттай хоол хийж өгсөн баярлаа. Орой ирэх болгонд халуун цайтай ухтдагч баярлаа. Гэтэл хэлчих юм бол нөгөө ихнэр нь урамшаал те. Дахиад хоолоо хийгээд дахиад халуун цайгаа бариад ухтахдаа ерөөсөө баяртай одоо ухтахч гэдэг юм уу те. Тэгэхээр би биенээ яг урамшуулах, магтах, цайшаах, зоригжуулна гэдэг бол хайрын нэг хэл байдаг юм аа. За энэ дээр мөн хайртай гэдэг үгэ харамгүйгээр хэлэх нь их чухлаа. А монголчуудын энэ үн цэнтэй үгийг нэг тэгэж дандаа хэлмээргүй байна гэж зарим хүмүүс ярьдаг. Гэтэл хэлэхгүй байгаад байвал энэ нөгөө хүн чинь те энэ үн цэнийг чинь мэдэхгүй байгаа. Тэгэхээр зүгээр илэрхийлэх хэлэх нь маш чухал байдаг. За тэгээд хоёр дахь одоо хайрын хэл маань чанартай цаг гэж байна. Чанартай цаг гэдэг нь нэг дээвэр дор ингээл хосууд амьдраад байдаг те. Гэхдээ би биендээ цаг гарахгүй бол уучлаарай та хоёр нэг дээвэр дор нэг өрөөнд байлаа гэд хоёр талд ингээл утсан оролдоод ч юм уу суугаа байвал энэ бол чанартай цаг биш. Чанартай цаг гэдэг бол би биендээгээ ярилцах, хамтдаа ямар нэгэн зүйл хийх те, хамт хоолоо хийнгээ ярилцах, хамт хоолоо идэнгээ ярилцах, гадуур алхангаа ярилцах гих мэтлэн яг хоёр биендээ л зариуд одоо цаг гаргахыг хэлж байгаа. Тэр энэ бас яг болзооны үеэр бас би биендээ бас юм чанартай цаг гаргаж болно. За мөн одоо машин дотроо хосууд ингээд магадгүй төвчрэл донд явж байхдаа ч гэсэн хоёулаа яг байх цаг заримдаа ингээд олдсон юм шиг надад бас санагдаад байгаа. Тэгэхээр төвчрэл донд ч гэсэн явангаа чанартай цагаа бас гаргах боломжтой гэсэн. Үнсний хамт та цоглуулах та гэж. Тэгээ шүү дээ тий. Үнсний үед нөгөө жоохон ойрхон жоохон хөвгтөдтэй болохоор хүнсээ хамт цоглуулж байгаа нь баг болцоо шиг болчиход. Ааха. Тэгэхээр цагийг ч гэсэн гоё ашиглаж гин гэдэг чинь айгүй сайн байна. За юм. За мөн гуравт нь болохоор юу байдаг вэ гэхээр бэлэг байдаг. За бэлэг гэхлээр хүмүүс тэгээ за одоо ингээл айгүй их мөнгө өрнө, айгүй үнэтэй юм авна гэж бодоод байдаг. Яг үүндээ бэлэг авах хайрын хилтэй хүн тэр бэлгийг хэр чин сэтгэлээсээ бэлдсэн бэ гэдэг айгүй чухал байдаг. Тэр нь заавал үнэтэй байх албагүй те. Аа энэ зүйлийг хийхийн тулд магадгүй та гараараа гоё бэлэг хийж байгаа ш. Аа хийж явахдаа хийж байгаа тэр хугацаанд дандаа намайг бодсон бахтаа тий эсвэл энэ бэлгээ сонгох гээд явж байхдаа намайг бодож явсан мэн штэ ч гэдэм үү тэр одоо утга учир нь өөрийг нь бодож өөрт нь зориулж одоо өгч байгаа тэр бэлэг илүү одоо утга учиртай үн цэнтэй байдаг тэр нь жижигхэн байсан ч олно аа тэгээд яг энэ хайрын хилтэй хэрвээ таны одоо хань ч юм уу тий ийм бэлэг авах одоо хайрын хилтэй бол ата айн баярууда хизээч мартаж чалахгүй төрсөн өдөр гэрлсэн ай те ерөөс ингээд чухал чухал айнуудаа хизээ тэмдэглэлт өдрүүд хизээч мартаж чалахгүй тэр үед ингээд хүлээж идэг. За за тэгээд дараагийнх нь бол хүрлцэх гэж байгаа. За энэ хүрлцэх буюу биеэрээ одоо илэх тэврэх за хөтлөлцөх, үнсэх гих мэтлээ одоо биеэрээ хөрөлцөх үед хайрыг мэдэрдэг хүмүүс байдаг. Тэгэхээр энэ ийм одоо хайрын хилтэй хүнийг бол эсэргээр нь цохин гэдэг бол тэр бол аимшигтай хүч хэрхэлэл хайргуу гэдгээ илэрхийлж байгаа хэлбэр мэт тэр хүнд ойлгогддог. Тийм учраас хизээч тийм хатуу ширүүн одоо хөрөлттэй цохилт байж болохгүй байдаг. Тэгээд үнэхээр тэг тэрч одоо илэгч юм уу хөтлөлцөгч юм уу сайн байна гэж мөрөн дээр нь цохогч гэсэн маш тийм одоо хайрлагдсан мэдрэмжийг өгч байдаг. За. За нэг хайрын хэл аа сүүлийн хайрын хэл юу вэ гэхээр одоо туслах гэсэн туслах буюу одоо үйлчлэх гэж бас хэлж олно. Тэгэхээр яг ийм хайрын хэлтэй хүн тэг ингээд өөрө ганцаараа одоо гэр орноо цэвэрлж угна чадна. Гэхдээ хань нь одоо хажууд нь хамт те одоо нэг нь одоо тоосоо арчиж яхад нөгөөх нь одоо тоосоо соруулж идэх юм яа хамт ингээд юм хийгээд туслаад хоол цайг нь бэлдэж өгөөд ингэх үед хайрыг мэдэрдэг бас юм
хилтэй хүмүүс байдаг. Тэгэхээр энэ таван хилийн аль хил нь надад илүү давмгаалж ийн вэ гэдгээ мэдээд нөгөө хүндээ хилж олно. Аа тэгээд нөхөр эхнэрийнхээ бас хайрын хилээ за ингээр юу н баярлаад байдгийг шүү гэд хилээ. Хилээр нь та ярих гэж бас оролдоорой. Тэр бибиэндээ яг энэ хилээр нь ярьж хайраа илэрхийлж ойлгох юм бол тухайн хүний Гэри Чэпман юу гэж хэлсэн бэ гэхээр хүн болгоны зүрх сэтгэл дотор хайрын сав гэж байдаг. Тэр хайрынх нь хилээр ярихгүй бол энэ сав хоосорчдаг. Тэгээ хоосон хүн яадаг вэ гэхээр ууртай, уцаартай, бухимдалтай одоо тийм эрүүл бус харилцаа үүсгэнэ. Тэгэхээр энэ хайрын савын дүүрэхийн тулд хилээр нь яриад бай, яриад бай. Тэгвэл хайрын сав нь дүүрсэн хүн аяандаа тэр хайрыг урсгад юм аа гэж бас хэлсэн байдаг. Тэгэхээр яг хосуудтай гэр бүлтэй хүмүүстэй бибинийхээ хайрын хилийг таньж мэдэрээ хилээр нь яриарай гэж бас хэлмээр байна. За баярлалаа. Маш гоё зөвлөгөө байна. Тий. Хэдий өөрөө маш олон удаа ярьдаг, бас олон удаа уншдаг, сонсдог ч гэсэн дахиад сонсоход бас тааламжтай сайхан байна. Тий. За. Ерөнхийдөө бид хоёрын ярилцлага бол дууссан байгаа юм. Тэгээд хоёр асуулт байна үзэгчээс ирсэн. Тэгэхээр танд цаг байгаа бол энэ хоёр асуултанд хариулж болох уу? За тэгээ хоёр асуултанд хариулъя тийм. За ингэж. Би өөрөө нэг охинтой юмаа нөхөртэйгөө суугаад 9 жил болж байна. Бид хоёр тухайн үед гадаадд байсан 2015 онд жирэмсэн болоод гэрлэлдээ батлуулах гэтэл хадам ээж яах хэрэггүй гэж хэлээд болиулсан байдаг. Одоо ямар нэгэн муудах үед миний зүгээс гомдлох юм аа. Би яг яах ёстой юм болоо? Хамтран амьдарч байна гэж бодохоор цаанаасаа гомдоод гомдлт хийгээд байх юм аа. Бид хамт амьдраад хоёр хүүхэдтэй боллоо гэж болсон гэж. Тэгэхээр ямар ч хэлсэн нөгөө нэг чинь бас нэг ужирсан гомдол бас ингээд яваад байна шүү дээ тий 2005 оноос хойш гэхлээр одоо 16 жил өнгөрсөн байна шүү дээ тий ер нь ол нэлен удсан. Тэгэхээр яг энэ гомдлоо ялангуяа нөхөртөө айгуу сайн ярилцаад за тэгээд ярилцахдаа бас өнөөдөр бас хуваалцъя гэж бодож исэн бас нэг зүйл рүү шууд хөтлөлчлөө л дээ. Тэр нь юу гэхээр ярилцах, харилцах гэдэг бол гэр бүл гэрлэлтэнд маш чухал байдаг. Яаж ярилцах вэ гэдэг бас их чухал. Тэгэхээр ялангуяа одоо хүмүүс хоорондоо ярилцахдаа чи гэсэн үг айсаар их ярьдаг тийм. Чи гэсэн учраас, чи гэсэн учраас, танайхан гэсэн учраас гэд чи боёо шүүмжилсэн, одоо чичилсэн, буруутгсан үг айстаа ярангууд харилцаа эвдэрчдэг. Нөгөө тал бол шууд хамгаалалт на авдаг өөрийгөө хамгаалдаг. А харин ярилцлагатай юу вэ гэхээр би төвтэй ярилцах нь маш чухал. Тэгэхээр энэ нэмэгтэй хувьд те надад те одоо хүртэл гэрэлтэй батлуулааг нь надад ингээд гомдох сэтгэл төрөөд байдığım а одоо ч гэсэн миний дотор ингээд гомдол тэгдэд байдığım а боёо би гэж ярих хэрэгтэй. Надад ингэж санагдаж байна. Надад ийм байна. Би гомдоод байна те надад хэцүү байна гэдгээ ингэж би төвтэй ярих юм бол нөгөө тал яаж сонсдог вэ гэхээр аа ихнэр маань тий хүүхдүүдийн минь ээж одоо хэцүү байгаа юм байна да энэ дээр нь би яаж тусалх уу гэдэг тал дээр ингэж бодож эхэлнэ гэсэн. Тэгэхээр би төвтэй ярилцаад аль олох тий энэ байдал надад ийм хүнд байгаагаа би энэ үнд гомдсон гэдгээ эвтээхэн бас ингэж ойлгомжтойгоор илэрхийлээд за энийг цогцоолох боломж байна уу эн одоо гомдлыг тайлах боломж байна уу гэдэг шийдлийг хоёулаа хамтдаа ярилцаад гарах нь бас чухал юм аа. А тэгэхгүй бол ерөнхийдөө ингэ сонсоор хүндлэнгийн оролцооноос үүдэл энэ бас гэр бүлийн одоо эрүүл харилцаанд тодорхой хэмжээ нөлөөлсөн байгаа байдал бол бас харагдаж байна. Тийм. Тий. Яг өөр дээрээ төвлөрөөд хэлэх нь илүү үр дүнтэй байдаг. Энэ миний бас нэг хуучны дурсамжийг сэргээж гэн анх дээр нөхртэйгээ танилцаад тэгээд бит хоёр ерөөсөө нөгөө нэг удаагүй гэр бүл болсон л доо. Тэгээд надад ямар мэдрэмж төрсөн гэсэн чинь нөхөр маань яагаад ч зөв зүгээр ажиллая гээл явж байгаа. Гэтэл надад ямар мэдрэмж төрсөн гэсэн чинь би нэг л үн цэнэгөө нөхртэй очицсан юм шиг мэдрэмж төрөөд исэн. Тэгээд би нөхртэй хэлсэн байхгүй юу?
би ингээд ийм мэдрэмж төрөөд байна. Тэг яагаад ийм мэдрэмж төрөөд байгаагаа би ингээд бодоод утсан чинь өмнө нь ингээд үерх одоо хүмүүс надтай үерхэнт бол маш их араас маань гүйдэг байжээ. Цэцэг бэлэг дурсгал яриа л тий. Ингээл одоо маш их болцоо олон удаагийн одоо тий болцоо тий тэр хүний таних санахын тулд айгүйх би цагийг зарцуулдаг байсан. А харин чамтай болохоор ерөөсөө тийм процесс болоогүй. Тэг битээр ингээд бидэндээ маш их таалагдсан учраас шууд л гэр бүл болцсон л та ер нь бол маш хортой хугацаанд. Тэгээд иннээс болж байгаа юм шиг байна. Чи намайг болцоонд ураач гэд болцоогоо өөрөө гуйж авч ирсэн. Тэр болцоо маань бол маш үр дүнгээ өгсөн. Ягаад гэвэл дахиж надад тийм мэдрэмж төрхөө болсон. Тэгээ тэрний дараа байжсэн чинь дахиад надад ингээд нэг тийм манай нөхөр надад хангалттай анхаарал тавихгүй юм шиг мэдрэмж төрж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд за үз ягаад ингээд байгаа юм болоо гэж тгсэн чинь бит хоёр ингээд гэрэлцэн хосууд шиг нэг гэрт амьдраад байдаг, тэгсэрнээс гэрлээгүй байдаг, тий, сүй тавиагүй, одоо монголоор бол бэр гуйгаагүй, тий, ингээ байгаад байдаг. Тэгэхээр бэр гуйх нь бол нөгөө хадам ээж аавын шийдэх ерөнхийдөө бараг асуудал учраас бид нар би ордоо оролцоход аягүй хэцүү шүү дээ, тий, ямар. Тэгээд хадам ээжээсээ та нар намайг гуйгаач гэлтэй нэртэй аав ээжээсээ. Тэгээд юу гэж хэлсэн гэхлээр чи надад сүүн бөгж өгөх хэрэгтэй юм шиг байна. Би ингээд тий айгуу тийм эмэгтэй хүнийхээ хувьд ингээд гэрлээгүй байжээч нэг гэрт орсон байгаа надад ингээд нэг тийм тавгүй мэдрэмж төрөөд байна. Би өөртөө айгуу тийм доогор үнэлгээ өгөөд байна гэд тэгсэн. Тэгээд удаагүй сүм бүгчээ бас авсан. Тэгэхээр ер нь бол бас яг эвтэхнэр ингээд ойлгуулад хэлээд зарим тохиолдолд ирчүүдийн зүгээс бас оо би ерөөсөө тийм романтик биш. Би тэгж бодоогүй штэ. Чиний бодоод байгаа чинь тийм биш. Чиний бодол чинь л тийм байна ч гэдэг юм уу ингээд юм үгээсгэлүүд ирдэг. Гэхдээ тухайн хүн өөрийгөө ямар их хүсэж байгаагаа бас ингээд зөвөр бас маш илдгээр ойлгуулж чадах юм бол бас эргээд ингээд юу хариу үйлдэл бол бас авч болдог шүү гэж хэлмээр байна. За дараагийн асуулт байна. 0-3 нас хоорондоо за яаж гарэ? 0-3 нас хоорондоо өсөх үедээ хязгаарлагдмал орчинд өссөн хүүхэд жишээ нь тэрэнд нь хүрч болохгүй тэрч заваан энэч заваан битгий орил чарал гих мэт хүүхдийг хориглож өсгсөн халуун дулаан уур амьсгалтай гэр бүлд тэр үед ээж нь хамт байгаагүй байсан тийм орчинд өссөн хүүхдийг одоо яаж өөртөө ихтэлтэй айдсгүй бие хүн болгож өсгөх вэ? Энэ бол цэвэр өвчтөнтэй ажил болол явчих шиг боллоо тийм ээ. Тэгэхээр тоон хүүд яг одоо хэдэн настай вэ гэдэг бас айгүй чухал тийм. Тэгээд 0-3 нас бол нөгөө чухал үе гэдэг нөгөө хэлчих байгаа штэ чухал үе байгаа. Тэгэхээр энэ үед тийм тэгэж ярьсан байна. Тэгээд ээжтэйгээ хамт байж чадаагүй. А гэхдээ мадуу жоохон хатуу тий нилээн одоо ширүүн за ингээх ёстой тийх ёстой тэгэж болохгүй гэдэг орчинд өссөн бол хүүхэд ерөнхийдөө жоохон айцтай тий өөртөө ихтгэлгүй нэгэн болж өсөх магадлал өндөртэй. Гэхдээ тэр орчиндоо тодорхой хэмжээнд ээнэгшсэн байдаг. Тэр орчиндоо ээнэгшэл бий болсон гэдэг. Ээжээс нь хол байсан ч гэсэн өөрийнх нь хажууд байгаа хүнтэй. А тэгэхээр яг энэ энергийн одоо магадгүй те энэ эрүүл бас энергийг засахын тулд яалтчгүй одоо сэтгэл зүйн зөвлөгөө мэрэгчлэлний тусламж бас хэрэгтэй. Дээрэс нь одооны яг энэ харилцаа бас их чухал. Одоо яг эрүүл харилцаа үүсгээд аль болох одоо те нөгөө хүүхдэд хайрлаж байгаа чи бол үнцэнтэй чи зүгээр байгаагаараа одоо чухал юм аа гэдэг энэ ойлголтыг төрүүлсэн яг ийм харилцаа үүсгэх юм чухал. Тэгээд шаардлагатай гэвэл бас мэрэгчлийн одоо сэтгэл зүйчтэй холбогдох боломжтой. Тэгээд яг шууд нөгөө энэ хідэн өгүүлбэрийг хараад ийм байх тийм байх гэж бас оншлох боломж байгаад байгаа. Тий, одоо 8 настай юм байна одоо тэр хүн. Тэгэхээр хүүхэд тийм хүүхэд баг байх тусмаа засал маш сайн авдаг. Тэг. А цаг хугацаа өнгөрөх тусам
одоо тэр нь гүнзгийрэл те хадгалагдаад одоо суур зүйл нь болдог. А тэгээ баг байх тусмаа одоо засагдах боломж бол илүү өндөр байдаг гэж ойлгож байна. Тэгэхээр бидний тарих бол одоо хатуу те метал биш, одоо пластик буюу одоо хувьсаж өөрчлөгдөж, эрүүлжиж, сайжрах боломжтой байдаг учраас боломж ол байгаа. За баярлалаа. За тэгэхээр дахиад асуулт орж ирсэн. Гэхдээ энэ асуултын хүрээнд эрэх 5 дахь өдрийн буюу 12 сарын 10-ны 20 цагт лайв хийгдэх учраас одоо та яг тэр лайвтай маань хамт байгаа. Тэгээ тэр лайв маань бас үргэлжлүүлээд хадгалагдчих учраас бас та үзэж болох байхаа гэж бодож байна. За тэгээд хоёлаа өнөөдрийнхөө ярилцлагыг дуусгая. Өнөөдөр та бүхэндээ гендер цорилсан 16 гендер суурилсан хүчирхээлтэй тэмцэх 16 хоногийн аяны хүрээнд явагдаж байгаа сэтгэл зүйн лайв цуврал лайв маань эрүүл аз жаргалтай гэр бүл сэдвийн хүрээнд одоо лайв маань явагдаад сэтгэл зүйч Ринжмаа маань та бүхэндээ өөрийнхөө мэдлэг дуршлагаасаа бас амжилт авах үед хэрэглэж болох үед энэ бол шууд сэтгэл зүйн зөвлөгөө бол биш тийм ээ. Тэгэхээр амжилт авах удаа хэрэгжүүлж бодох тэдгээр одоо мэдээллийг та бүхэндээ хүргэсэн байна. За тэгээд өнөөдөр лайвтай маань хамт байсан, тууштай үзсэн, асуулт асуусан, оролцсон тийм ээ. Зочноор ирж одоо бидний урилгыг хүлээж авсан Ринжмаа сэтгэл зүйчдээ бүх хүмүүстээ маш их баярлалаа. Маргааш бас амралтын өдөр байгаа. Тэгээд амралтын өдрөө гэр бүлэрээ сайхан өнгөрүүлээрээ гэр бүлдээ цаг цаваа гаргаарай гэж хэлмээр байна. За баярлалаа. За баярлалаа та бүхэндээ. Хайраар дүүрэн жаргалтай амьдрий. Олон жил жаргал бэлгэлсэн чамдаа баярлалаа. Аавн чамдаа бүхнээ зориулж сайхан амьдрнаа. Бид хамтдаа жаргалтай үдшийг өнгөрүүлдэг. Чи биднийг нэгтгэж аз жаргалаар дүүргдэг. Бид аз жаргалаа хайраар бүтээж байна. Дүүрэн байлгадаг. Ээжтэй баярлалаа. Хайр дүүрэн аз жаргалтай гэр бүл танаас эхлэнэ. Гэр бүл зориулсан мэдээлэл, зөвлөгөө, тусламжийг Family Center цэгмээс аваарай.